Голомт банкнаас ажлын байр нэмэх бизнес эрхлэгчдийг дэмжих зорилгоор олгож байгаа энэхүү зээл нь бусад бизнесийн зээлтэй харьцуулбал хамгийн бага буюу сарын 0.7% хүүтэй юм. Мөн барьцаа хөрөнгийн хувьд хамгийн уян хатан нөхцөлтэйгөөс гадна аль ч банкны харилцагч авах боломжтойгоороо давуу талтай юм байна. Хэрвээ та бизнес эрхэлсэн тодорхой туршлагатай, эрх зүйн хувьд хариуцлага хүлээх чадвартай бизнес эрхэлж байгаа дүүргээсээ ажлын байр нэмэгдүүлж байгаагаа нотлох тодорхойлолтой бол аж ахуй нэгж 20 сая хүртэл, иргэн 10 сая хүртэлх төгрөгийн зээлийг шийдвэрлэх боломжтой юм байна. 2017 оны хувьд бол 5000 гаруй ажлын байрыг шинээр бий болгосон болон хадгалсан байгаа. Мөн 1000 гаруй иргэн аж ахуйн нэгж энэ зээлэнд хамрагдсан байна. Үзэгч та хамгийн таатай нөхцлөөр зээл авч бизнесээ өргөжүүлэхийн зэрэгцээ бусдыг ажилтаа орлоготой болгож ядуурлыг бууруулах хүсэлтэй бол Голомт банкны бүх салбар тооцооны төвд хандаж болох юм а. За, харин орон нутагт ажлын байр нэмэгдүүлэхээр зорж байгаа бол аймгийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангийн мэргэжилтэнд хандсанаар Голомт банк таны зээлийг хамгийн богино хугацаанд шийдвэрлэх юм байна.